Баярлалаа. За, хуулийн төслийг боловсруулах болсон үндслэл шаардлага болон практик шаардлагыг тодорхойлохдоо Монгол улсын алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлого төлөлтийн баримт бичиг, за нүүбийн холбогдох судалгаа, дүгнэлт, хүүхдийн хөгжлийн талаарх мэргэжлийн байгууллагын судалгаа, санал дүгнэлтийг үндэслэн нь ийм төрлийн хууль эрх зүйн хуулийн зохицуулалт энэ шаардлагатай байгаа мэт боловч тус хуулийн төслийн зүйл заалтыг наривчлаад авч үзэх юм бол дээр дурдсан үндсэл зорилготой хэрэгжүүлэх арга зүй хөр хүрдүүн нийцэхгүй зөрчилдсөн агуулга бас их байна гэж үзэж байна. За, өөрөөр хэлбэл Монгол улсын боловсролын хөтөлбөрт тусгагдсан зорилтыг давхардуулан зохицуулахаар боловсролын байгууллагын хүний нөөц дэд бүтцийг дайчлан ашиглах гэсэн зохицуултууд нь өнөөгийн хэрэгжиж байгаа боловсролын хөтөлбөрийг хэрэгжилтийг сулруулах, ойлгомжгүй байдал үүсгэх, нэгдсэн удирдлага болон бодлого алдагдах үр дагавартай байна гэж үзэж байна. За, мөн хуулийн төслийн 11.1-ийн 3, 12.1-ийн 2, 12.1-ийн 5 дахь зэрэг заалтууд дээр хүүхд хөгжлийн төвийг ажилуулах, хүүхд хөгжлийг дэмжих сургалтын үйл ажиллагаа явуулахад төрийн болон орон нутгийн өмчийн бүх сургууль цэцэрлэг, соёлын төв, төрийн болон орон нутгийн өмчт хуулийн этгээдийн барилга байгууламжийг тэргүй игнээр гэрээгээр ашиглуулах гэж заасан дээрх байгууллагуудын хууль заасан чиг үүргээ хэрэгжүүлэх, цаашлаад чиг үүрэг заагдсан сургалтын үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд сөргөөр нөлөөлөхөр байна гэж үзэж байна. За, тэгээ ерөнхий агуулгаар нь авч үзэх юм бол нэгдүгээрт тус хуулийн төслийн 12.1-ийн 6-ад төсвийн хөрөнгөөр хэрэгжүүлэх хичээлээс гадуур хүүхдийн хөгжлийг дэмжих сургалтыг зохион байгуулах, гүйцэтгэгчийг төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авахын хуульд нийцүүлэн сонгон шалруулж гэрээ байгуулах гэсэн байна. Гэхдээ энэ сонгон шалруулалт явсан чиглэлээр хамрагдсан хүүхдийн тоонд нийцүүлэн санхүүжилт авна гэж. Энэ дээр ерөөсө сургалтын чанар үр дүн ярихгүйгээр зүгээр ингээд хүүхдийн тоогоор ингээд асуудлыг хэлцэж байгаа нь бас учир дутагдaltaй байна гэж үзэж байна. За, тэгээд сонгон шалруулалт оролцож байгаа сургалт явуулах субъектүүд нь ихэнх нь сургуулийн багш нар байх бөгөөд өөрийн багшлж буй чиглэлээрээ хичээлээс гадуур төлбөртэй сургалт зохион байгуулна. Ингэхдээ сургуулийн заалт талбайг гэрээгээр ашиглах явдал бий болно гэж. Тэгээ нэгэн заалт талбай хөрөлцөө хангалттай биш байгаа өнөө үед бол давхар төлбөртэй сургалт хичээллэхэд сургууль цэцэрлэгийн заалт талбайг ашиглах нь бас хүндрэл үүснэ гэж үзэж байна. За, хоёрдугаарт хуулийн төсөл тусгагдсан хүүхд хөгжлийн төв байгуулах асуудал нь дэмжих боломжтой агуулга байгаад байгаа юм. Тэгээд аймаг сум нийслэл дүүрэгт хүүхд хөгжлийн төв байгуулахад улсын болон орон нутгийн төсвөөс шийдвэрлэх нь зүйтэй байгаа. Гэтэл хүүхд хөгжлийн төвийн үйл ажиллагааг төрийн болон орон нутгийн өмчт бүх байгууллагын заалт талбайг гэрээгээр ашиглах хэлбэрээр хэрэгжүүлэх нь талаар хуулийн төсөл тусгасан бодит зорилгоосоо холдож зөвхөн төлбөртэй сургалт явуулдаг сургалтын төвүүдийн үйл ажиллагааны хэлбэртэй болчихж байгаа. Гуравдугаарт энэ хуулийн зорилго нь маш тодорхой томьёолбол хүнсний толон соёлын богоочиртай төстэй шийдэл байгаа. Дөрөвдүгээрт зах зээлийн зарчмыг эвдэж зах зээлийн зарчмаар өөрийнхөө сургалтын төвийг ажилуулж байгаа хувийн аж ахуйн нэгжүүдтэй төр өрсөлдөх гэж байгаа юм шигээр ийм кампанчлсан байдлаар ийм юмыг төсвийн мөнгөөр, татвар төлөгчдийн мөнгөөр, ирээдүйн хоримтлын мөнгөөр санхүүжүүлэх нь бас буруу гэж үзэж байгаамаа. За, тэгээд иймд хүүхдийн хөгжлийг дэмжих нэрийн дор төрөөс хүүхдийн хөгжлийн чиглэлээр хэрэгжүүлж буй боловсролын цогц бодлогын хэрэгжилтийг бууруулах, үр дүнгүй халамж мэд төсөв загсан зарцуулах үр дагавартай хуулийн төслийг дэмжихгүй гэсэн байр суурьтай байна. За, тэгээд үүний оронд харин хүүхд хөгжлийн төв, эсвэл хүүхдийн ордон, эсвэл хүүхд залуучуудад дутагдaltaй байгаа спорт зоолын хүртээмжийг нэмэгдүүлэх юм бол энэ чиглэлээр хүүхд залуучууд хөгжих боломжтой. Тийм учраас